2019 цар тахлын эсрэг тэмцэж байгаа эмч мэрэгчлэлтнүүдийн нийгмийн асуудлыг шийдвэрлэх үүднээс орон сууц түрээслээд өмчлүүлэхээр болсон. За өмнө нь тухайн албан хаагч түрээслэсэн орон сууцныхаа төлбөрийг 5 жилийн хугацаанд төлж өмчлөдөг байсан бол энэ хугацааг 15 жил болгон сунгалаа. Ингэснээр тухайн иргэний санхүүгийн ачаалал багасж за урт хугацаанд 50 ажлаа хийж орон сууцтай болох боломж бүрдэж байна. Дэлхий даяар дэгдсэн цар тахлыг дотоодод алдахгүй тулд засгийн газар улсын онцгой комисс өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжсэн хагас жилийн хугацаанд шаардлагатай арга хэмжээг авч ажилласаар байна. Үүнээс гадна дотоодод халдвар алдаагүйн дээр зөөврлөгтөө орж ирсэн тохиолдлуудыг эмчилж хяналтандаа барьж ажиллахад хүчин зүтгэж байгаа албан хаагчдын нийгмийн асуудлыг төрөөс дэмжих шийдвэрийг гаргасан. Энэ хүрээнд өндөр эрсдэл цар тахлын эсрэг тэргүй игнэнд үүрэг гүйцэтгэж байгаа төрийн жинхэнэ болон үйлчлэгээний албан хаагчдыг төрөөслөөд өмчлөх хэлбэрийн орон сууц хөтөлбөрт хамруулах шийдвэрийг засгийн газар гаргаж ажлын хэсгийг шуурхаа байгуулан ажиллаж байна. Төрийн жинхэнэ болон үйлчлэгээний албан хаагчдад эмч сувилагч асрагч жолооч үйлчлэгч онцгой байдлын аврагчид хилгээлийн байцаагч нар цэвэрлэх байгууламжийн засварчин техникчид тагнуул цагдаа мэрэгжлийн хяналтын байцаагч нар багтж байна. Эрүүл мэндийн сай сарангэрлийн хүсэл дээр Монгол улсын шадар сайдаар ахлуулсан ажлын хэсэг эхний ээлжинд олгогдох 1300-аас 1500 орон сууцнаас эрүүл мэндийн салбарт арай илүү квот олгох нь зүйтэй гэх шийдвэр гаргаад байна. Орон сууцны тухайд 100% ашиглалтанд орсон байрнуудаас албан хаагчид өөрийн орлогод нийцүүлэн сонголтоо хийнэ. Ипотекийн зээлэснийн хөнгөлөлттэй буюу урьдчилгаа төлбөрийн уян хатан нөхцөлтэй жилийн 4-6% хүүтэй хүүнээс биш үндсэн төлбөрөөс зээлийн төлөлд шууд хасагдах нөхцөлтэй юм. Манай улсад анхудаа хэрэгжүүлж байгаа уг хөтөлбөрийг албан хаагчдад хүндрэлгүй хурдан шуурхах хүргэх үүднээс засгийн газар өнөөдөр ээлж тусаар хуралдаж түрээсийн орон сууцнд орж байгаа иргэдэд тавигдах шаардлагуудыг хаслаа. Тодорхойлбол засгийн газар 2019 оны 138 дугаар тогтоолын хавсралдаар баталсан түрээсийн орон сууцыг өмчлүүлэх журмыг өөрчлөн нэмэлт өөрчлөлт оруулан баталлаа. Улмаар түрээсийн орон сууцаа тавурчлах жилийн дотор төлбөрөө төлж өмчлөлтөө авдаг байсан бол энэ хугацааг 15 хүртэлх жил болгон сонгож байна. Ингэснээр иргэн улсын төсөв хөгжлийн сангийн хөрөнгөөр барьсан орон сууцнаас сонгуул 5 хүртэлх жил, бусад хувилбарын санхүүжилтээр баригдсан байрлалаа сонгуул 15 хүртэлх жил, түрээслээд дээрх хугацаанд сар бүр хуваарийн дагуу хэсэгчлэн төлбөрөө төлснөөр өмчлөлтөө авах боломжтой байхаар тусгаж өглөө. Мөн сонголтын хүрээг нэмэгдүүлж улс орон нутгийн төсөв хөгжлийн сангийн хөрөнгөөр барьсан орон сууцнуудаас сонголт хийх болцол тавьдаг байсан бол одоо гадаа дотоодын зээл буцалгүй тусламжаар болон хувийн аж ахуйн нэгжүүд өөрийн хөрөнгөөр барьсан 100% ашиглалтанд орсон байрнуудаас сонгох өргөн сонголттой болгож өглөө. Үүнээс гадна зай талбай дээд доод хязгаар тогтоодог байсныг болиллаа. Тиймээс албан хаагчид өөрийн орлогод нийцүүлэн хүссэн байраа сонгоорох боломж бүрдэж байгаа юм. Тогтоолыг 2020 оны 6-р сарын 15-ны өдрөөс дагаж мөрдөн хэмээн тусглалаа. Одоогоор халдвар төвчин судлалын үндэсний төвийн 10 албан хаагч орон сууцны батламжаа хүлээ аваад байгаа билээ. Хөтөлбөрийг маш богино хугацаанд үр дүнтэй албан хаагчдаа хүндрэлгүй шууд түлхүүрээ авч орон сууцнаа нүүж орох боломжтой авах зохицуултыг хийхийг улсын онцгой комиссаас үүрэг болгосон. Засгийн газар өнөөдрийн ээлжид бус хурлаараа уг асуудлыг хилцгээс гадна Хуам орон сууцны 2020 оны тоолгын дүнг танилцууллаа. Мөн Японы улсын засгийн газар Монгол улсын засгийн газарт коронавирусын цар тахлын нөхцөл байдлаа холбогдуулан эдийн засаг нийгмийн хөгжлийг дэмжихэд чиглэлсэн буцалтгүй тусламжийн хүрээнд 1 тэрбум йен хүний нөөцийн хөгжлийг дэмжих хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд зориулж 249 сая йений буцалтгүй тусламжийг тус тус олгохоор шийдвэрлэсэн. Үүний хүрээнд нот бичгүүдэд гарын үсэг зурах эрхийг гадаад харилцааны сайдад зөвшөөрлөө.